За ингээд манай байгууллагын шинэ жил эхэлж байна. Тэгээд альбай зүйл гэдэг ер нь дуу уургүй бол төсөөлөх аргагүй байдаг. Тэгээд одоо би энд нэг дуучныг өрсөн байгаа. Гэхдээ энэ бол ориг дуучин биш. Одоо хулих дуучин гэх юм уу? Cover дуучин тий. Ингээд cover дуучныг өрж байна. За ингээд шинэ жилээ тэмдэглэж байгаа танаа хамт олонд зориулаад Шувуугийн өөр хүн гэдэг дуу cover-лж дуулъя. Уучлалт тэд чарамсалтай ээж дэшин таарсан тэрэг хിവэрэ дүгич наарсан нэлэн том болсон байна лээ. Танахан байгаа вэ хуучин давстэй нэрэ залугчин арсан өндөр турах ажилтай мөн биздээ намайг бодол болсралтай илдэг мэдгүй чи түүний дэргэд байхдаа үргэлж инэн гялалзан чиний ядан муурундах шигтгэ хэлснүүд дүмд нөхөг нууштай байсан гэдгээ чи намайг үзэн ядан миний өгсөн лөвийг шатан би чамайг үлж байгааг чи мэдэж байна утасны цаана чи намайг юу гэдгийг сайн мэднэ өрхөн зургийг чи нарж одоо ч ажиг сталт чиний сториг чи нарна одоо өөр сайн залуу үсий чи нийлж чиний хазар дээр үнс чиний гарнаас чинь байрна одоо өөр хин нэгэнтэй хөтлөлцөн чи хөгжилт намт чи жаргалтай байгаа. Баярлалаа. За ингээ манай байгууллагын шинэ жил ер нь дажгүй сайхан болж байна. Тэгээд одоо хөтөлбөрийн дараагийн зүйл бол одоо нэг юу гэх юм бэ? Комеди их сонирхолтой гэх юм уу? Тэг. Тэгээ нэг комеди их дуртай ч гэх юм. Одоо ер нь тийм мэрэгжлийн комедиан бол биш. Тэгээд одоо энэ комеди их сонирхолтой хүүхдийг урьж байна. Одоо ингээл ер нь туслах малчаа авна гэдэг чинь ер нь их асуудалтай болсон юм байна шүү дээ. Одоо тэгэл дээр үед за дээр үед ч яах вэ? Нэг хэдхэн жилийн өмнө одоо одоо ингээл туслах малч чинь ингээл өглөө хоноод нар мандах үед өглөө хоноод дагаж гараал тэгчэл орой ингээл хоноод дагаж орж ирдэг байсан бол одоо үе хончдаг яатсан юм бэ? Би саяхан нэг туслах хонч авлаа. Тэгсэн чинь өө тэр одоо туслах малчин юм уу амралтанд ирсэн хүүхэд юм уу би өөр нь ойлгохгүй байгаа. Үт хүртэл унтна. Тэгээ үт хүртэл унтч унтж байгаа л тэг арайч нэг юм ингээ хоног мань ингээ хөдөлгөөл явна. Тэгстэй ингээд уулын өрөө дээр уцаа хосууд сууж ирсэн орж ирдэг ч юм шиг. Хонь хариулна гэж нэг үнэн панаалж байгаа байхгүй одоо энэ бацаанууд нэрээ. Тэгээд тэр туслах малчин ч гэж дээ чаавс тэгээд тэгээд тэр бүр ингээд надтай бүр хоймор болоолтаад байх юм. Тэгэхээр би хэлсэн л дээ. Чи ер нь энэ миний энэ хоттой хонь мал тэг миний эхнэр хүүхдүүдийг бүгдийг авна уу гэсэн чинь нэрээ мөгж авдیں۔ Момент чинь. Тэгэл тэр туслах мал чинь нэг 7 хоноод тэгэл би хэлсэн л дээ. Ахын дүү чи туслах мал чи хийж чадахгүй маань өө зүгээр нарны эртэд тариа ахын дүү гэсэн чинь өө би угаасаа танад 7-оос илүү хонохгүй гэж бодож ирсэн гэж авдیں۔ Зүгээр хэлэх үггүй бол гайчдаг. Нэг тиймэрхүү сонтой байна да. Тэгээд манайхан бас тийм туслах малчин салчаа авах шаардлагатай бол тэгээд сайн судалж аваарай. Мо жинзээ үеийнхэн бол айд ер нь туслах малчин хийнэ гэж худлаа юм байлаа шүү. За тэгээд танаа байгууллагт ингээд урьдчилж амжилт хүсье. Тэгээд шинэ жилээ сайхан тэмдэглэхээрээ. Баярлалаа. За ингээд манай байгууллагын шинэ жил үнэхээр сайхан болж өндөрлөлөө. Тэгээд он гараад манайх нь одоо 26 онд илүү одоо үр бүтээлтэй ажиллахыг өрөөж байна. Тэгээд манай шинэ жилийн хүү тарлаа. Бүжиглийн хоёулаа танго. Чиний минь оруул яг манго. Арснаас чинь нарагд нүзэгслэнгоо. Чи миний дарууханго.